Монгол улсын онц холбоочин бэлтгэлд хурандаа Төмрийн Баточрыг Гавьяд холбоочин цолоор, Гавьяд тамирчин цолоор хүндийн үргэлтийн болон пауэрлифтингийн олон улсын хэмжээний мастер Ахмад тамирчин Бямбагийн цэгмэд хөнгөн атлетийн Ахмад тамирчин Цэрэнгийн Радна нарыг шагналаа. Гавьяд багш цолоор Орхон аймгийн 5-р сургуулийн захирал Дондувийн Дэлгэрмаа, Монгол улсын сургуулийн математик анализийн тэнхмийн Ахмад багш Цэндийн Ламсүрэн, Нийслэлийн Баянгол дүүргийн 93-р сургуулийн бага ангийн багш Хорол Тогоогийн Наран Туяа, Монгол улсын сургуулийн шинжлэх ухааны сургуулийн физикийн тэнхмийн хүндэт профессор Гүсэлээгийн Очир Бат, Нийслэлийн Баянзүрх дүүргийн 61-р цэцэрлэгийн эрхлэгч Дэмбрэл Дүнжирийн Аргачаа Сүрэн, шинжлэх ухаан технологийн сургуулийн геолог Уулуурхайн сургуулийн Ахмад багш Жамбин Цэвэнжом нарыг шагналаа. Хамгийн гол нь одоо эгэл жирийн нэг инженер хүн эрхэм багш гисэн цол хүртэж, хамгийн гол нь одоо мянган мянган шавнартайгаа одоо энэ баяраа хаалцсач багш байна гэдэг бол агуу нандин зүйл юм байна. Миний үеийн эрхэм сайхан шавнарын гайхалтай амжилтууд улс орондоо яар суурайтаж, түүнийг энэ төр тасаг минь сонордож, надад энэ сайхан гавьяа шагналаа өгч урамшуулж байгаа дээр маш гайхалтай, маш баяртай байна. Соёлын гавьяат цол тэмдгээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ суугийн тоомч Жигжит Сүрэнгийн Алтан Гэрэл, Сансар кабелийн телевизийн ерөнхий захирал Агван Лувсангийн Энхбат нарыг Сүрэн Жавын Наранг гавьяат жүжигчин цолоор шагналаа. Атлантын үе үеийн сэтгүүлч, зураглаач, гэрэл зурагчид бол төрийн түүхийг бүтээгчид гэж боддог. Бидний үзэгний үзвэр хөдөлж, алтан микрофон асхвэрж Монголын төрийн түүх тасрахгүй сэтгэл зүв орших үед зөв байх мөчвөхөнд эрүүл төр тогтдог, эрүүл зөв нийгэм оршдог гэж би бодож байна. Монголын сэтгэл зүйн өмнө би үхлийе. Мөн мал сүргийг гемт халдлагаас хамгаалах нийгэмлэгийн хуулийн зөвлөх Нанцтын сосор барам, хүний эрх ардчиллын судалгааны төв төрийн бус байгууллагын тэргүүн Сүрэнгийн Цэрэндорчийг гавьяад хуульч цолоор, гавьяад тээвэрчин цолоор гадаад харилцааны яамны дипломат байгууллагын үйлчлэгийг эрхлэх газрын автобаазын жолооч Дамдиндоржийн Эрдэнэотыг, хөдөө аж ахуйн гавьяад ажилтан цолоор Монголын махны холбооны гүйцэтгэх захирал Бигдсийн Очир Батыг шагнаж урамшууллаа. Хөдөөгийн ард хүн бол хүнийг амьдрал сургадаг, мэддэг олгодог, дадлаг суулгадаг, хатуужил туулуулдаг, бас магтаал шаашаалыг бол одоо шингээж чаддаг тийм сайхан зан суртахууныг олгодог, их сайхан амт олон байдаг.